Эцсийн хотод төгчлөлтийн газар өөрсдийн газартаа ногоо тарьжээ. Тарж ургуулсан ногоогоо зах зээлийн ханшнаас баг үнээр ажилчдаа худалдаж орлогоороо нэг ажилтанд гэр бэлгэлсэн байна. Нийслэлийн хот төвчлөлийн газар өөрсдийн боломжит 3420 м квадрат талбайд тариалт хийжээ. Үүнээс 704 м квадрат талбайд үрээр тарьсан үрсэлгээ мод, улиасны модны мөчр хайлаас 108 м квадрат талбайд өргөс тэмих, 108 м квадрат талбайд үрээр гоёхийн бот монос, 176 м квадрат талбайд өргөс тэмих улаан лай зэргийг тус тус тариалсан байна. Мон гадны ил талбайд сонгон бөөрийн байцаа, зэтгэгт байцаа, салаадны навч 900 м квадрат талбайд төмөс лон шар манжингийн тариалтыг хийжээ. Намрын урвцын дээж болгож 4 удаагийн хураалтаар 225 кг өргөс тэмэл, 16 кг салаадны байцаа, 21 кг улаан лой, 7 кг зэтгэгт байцаа тус тус хураавч ажилчдынхаа хүнсний хэрэгцээг хангахаас гадна зах зээлийн ханшнаас доогуур нэр борлуулан орлогоороо хуримтлал үүсгэн ажиллаж байна. Хуримтлаар олон жил үр бүтээлтэй ажилласан нэг ажилтандаа өргөө цагаан гэр бэлгэллээ. Дэнжлийн бидний байгаа газар дээр энэ Чингэлтэй дүүргийн нутагт үүсгэж байгаа энэ хүлэмжийнхэн газрыг нэлээд өргөжүүлж ажилласны дагуу энэ дээр бас одоо бид нар бас алтан намр гэсэн энэ намрын сайхан шилдэг өдрүүдэд эндээ бас тодорхой хэмжээний хүнсний ногоо тариалсан. За энийхээ дээдүүдийг бас тодорхой бас нэг хүнсний зах зээлийн одоо өнөр хэмжээнд борлуулаад дээр нь одоо олсон ашгаа бас өнөөдөр бас зам талбайн үйлчлэгч болон ногоон байгууламжгаар бүхэл салбар хэсгээсээ өнөөдөр бас шалгуулж явуулаад яг одоо үнхэрийн орон байргүй байгаа нэг одоо ажилтан албан хаагчд олох бас юм одоо нийгмийн харилцааны хүрээнд өгч байгуулсан зүгээс өгж байгаа юм буйнлаг одоо юм ажил бас болж байгаа давхцаанаас баяртай байгаа. Тэгээ нийт одоо энэ албан хаагчдаас нь ер нь Монгол улсын засгийн газраас барьж байгаа бодлого ч гэсэн ер нь одоо өөрснийхөө тийм ээ Монголынхон хөрсөнд тарьсан эко одоо ногоо тийм ээ бүх төрлийн юм өөрснөө тариал сурцгаая гэсэн ийм эрхэм зорилгыг бас нийт ажилтан албан хаагчдаа суулгахын тулд өнөөдөр энэ хөрсөн дээр тарьсан ногооныхоо дээжэр одоо бас юу хийж болох вэ юм те. За энэ ногоо тарьсан одоо ургуулж байгаа энэ мод бутман одоо ямар ачаал бүхэлтэй байдгийг энэ бүгдийг таниулахар өнөөдөр бас алтан намр 20 гэсэн үзэсгэлэн одоо бишээ арга хэмжээ бол өнөөдөр зохион байгуулж байгаа маа тийм. Хот төвчлөлийн газар нийслэлийн 6 дүүргийн 48 гудамжны 50.5 га талбай ногоон байгууламжийн арчлалт хамгаалалт нөхөн сэргээлтийг хариуцсан ажилтг. Энэхүү ажилд ногоон байгууламжийн албаны 6 баригадын 123 цэцэрлэгч ажиллаж байна. Цаашид өвлийн хүлэмжийг барьж ашиглалтад оруулах нэг нас дургамал тариалах, гоёлын цэцэг тариалах, нарийн ногоо, хүнсний ногоо тарих ажлуудыг хийж өөрсдийн хэрэгцээг бүрэн хангаж ажиллахаар холбогдох тооцоо судалгаа төлөвлөгөө гарган ажиллаж байна. Үндэсний намын баярын нээлт